Сайн байцгаана уу? Энэ удаад Microsoft Office Excel дээр ийм sharp тэмдэгтүүдийг гарч байгаа алдаа хэрхэн гараад хэрхэн янзлах талаар заах болно. Энэ sharp тэмдэгтүүд гарахдаа ерөнхийдөө хоёр нөхцөлтэйгээр энэ алдаа нь гардаг байгаа. За эхний алдаа нь болохоор олон оронтой тог бага хэмжээтэй нүдэнд орсон тэгээд энэ гардаг. За 3 орнтой тоог байхад зүгээр байхад жишээлбэл 9 орнтой тоог болох юм л оруулангууд ингээд шарпуд болоод өөрчлөж байгаа. Үүнийг янзлахад бол зүгээр нүднийхэн хэмжээгийн том болоход хөдөл тэмдэгтүүд нь арилж байгаа, арилж байгаа. За дараагийн алдаа нь болохоор энэ нь болохоор сонгосон тухайн үд нь үдийнх нь өвдлийнх нь төрөл нь өдөр ч юм уу цаг тайм байгаад тухайн өвдөл дээр бичигдсэн ор утга нь хасах оронтой тоо байх юм бол энэ алдаа гардаг байгаа. За жишээ болгож харуулъя. За ийм уу хасах утга оруулсан байгаад генерал байхад бол ямар нэгэн алдаа болж гарахгүй. Time болох юм бол шууд бүгдийн шарх болчихж байгаа. Мөнийг янзлахад бол маш амархан. Цаг гэдэг өгдлийн төрөл хасах утгатай тоо байх боломжгүй учраас энэ тухайн утгыг нь нэмэх утгатай болгоод өгөх юм бол ингээд харагдах болно. Мөн андуурад тухайн үдийн өгдлийнх нь төрлийг нь цаг time болгоцсон байх бас магадлалтай учраас үнийг бас шалгаж үзээд тайм биш number ч юм уу general болгож өөрчлөх юм бол алдаа биш болох болно. Анхаардагсан баярлаа. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгнө үү. Танд асуух зүйл гарвал IT-ийн мэйл болон Facebook, YouTube-ээр бидэнтэй холбогдно үү.